хатраг өдөгт урааны хайгуул явуулж эхэлснээс хойш тусам эмэлчээд баггүй хохирол амсаад байгаа үлээ. Хойтой тугал нэг нүдтэй унаг төрх нь энгийн үсэгдэл мэт болчиход байгаа нь тусманд гамшигын хэмжээний аюул нүүрлээд байгааг харуулж байгаа маа. Тус сум нь сүүлийн үед хэвийн мал төлөлд явагдхаа болоод удаж байна. Мал хилээ хаях хүний нүүрний хэлбэртэй мал төрх нэг хөлгүй нэг нүдгүй унаг ишиг тугал төрх нь хэвийн үзэгдэл болж цаашлаад энэ нь хүнд нөлөөлж их үрийн урагт гажиг үүсгэх үе гэдэг айцыг дагуулж байгаа юм а. Тиймээс Улаанбаатар сумын иргэд удаа дараа урааны хайгуулаа зогсоох хүсэлт гүргүүлсэн боловч тус сумд үйл ажиллагаа явуулдаг Францын Арева группийн охин компани болох Кожи говь компани урааны хайгуулаа зогсоохгүй байгаа учир ийхүү хэвлэлийн баг хурал зарж байгаагаа тэд хэлж байна. Хүний нүүр царай тайч одоо тугал ашиг төрж байна. Доод өрөвн байхгүй одоо хурга төрж байна. Энэ аюул аимшиг. Энэ чинь малчин хүний хувьд бол үнэхээр том зовлон байхгүй юм. Тэгээд төрийн 3 өндөрлөгт энэ Улаанбаатарт үйл ажиллагаа явуулж байгаа. Хуулийг зөрчиж байгаа. Кожигоби гэдэг компани үйл ажиллагаа зогсоогооч гэсэн шаардлага тавьж байгаа. Одоо тэр Арева гэдэг шин Францын одоо төрийн компани байгаа. Энэ янз бүрийн улс орчин цөмийн энэ компанида төрийн оролцоог их байлгад юм байна. Тэгээ манай Монгол улсад манай одоо янз бүрийн гадаадын улсуудын төрийн бодлогод битгий оролцоосоо, битгий мөргөлдөөсөө л гэж одоо бид нар хүсэж байна даа. Ерөнхийдөө Далтан уугийн Дорногов аймагт ажиллаад эрэхтэй тус сумын малч нор сүрэнтэй уулзаж шалтгаангүй өгсөн 20 тугал шинжилгээ хийлгсэн боловч цөмийн энергийн газар мал эмнэлгийн үржлийн газрын дүгнэлтүүд зөрсөн байна. Тиймээс тус хоёр газрыг хамтран ахин шинжилгээ хийж дүгнэлтэд нэгдгэх даалгавар өгсөн боловч одоо хүртэл нэгдсэн дүгнэлт гараагүй бөгөөд тус сумын малчид их хэмжээний мал төлөв хүч гений гажигтай мал төрж байгааг урааны хайгуултай холбоотой гэж үзэж байгаа юм а. Манай Улаанбаатар сумд үнэхээр нэрэн гамшиг гэдэг юм байдаг бол хэр хэмжээнээс хэтэрчээд байна гэдгийг л бид нар энд хэлэх гэж ирсэн юм. Засгийн газраас гарсан шинжилгээний хариу худлаа гарсан гэдэгт бид нар 100% итгэлтэй байгаа. Мал өөр, мал хүн хоёр нь бараг лаборатори болчиход байна. Амьд лаборатори болчиход байна гэдгийг л бид нар энд хэлэх гэж ирсэн. Монголын цөмийн энерги үндэсний хөдөлгөөнийх нь нэгдэж тус сумын 319 айл өрхийн 1500 гаруй иргэдийн гарын үсэг бүхий шаардсан бичгийг төрийн 3 өндөрлөгт хөргөлж байгаа юм. Хэрвээ хиймийн хорт бодис ялгаруулж байгаа энэ үйл ажиллагаа зогсоохгүй бол суултхийн цаашдаа өсөглөн зарлахаа тэд мэдгэцээ. Цаана улс төрийн үйл ажиллагаа байгаа болохоор ийхүү биднийг амьдаар нь лаборатори болгон ашиглаж байна гэж сумын иргэд үзэж байна. Дараагийн мэдээг танилцуулъя.